Явц цааш хэрэгжүүлэх арга хэмжээний талаар та бүхэндээ мэдээлэл хийя. Манай орны ой Сибирь ихтэй Төв Азийн хээр цөлийн торгон заагт уур амьсгалын эрсдэс нөхцөл тархан ургахтол байгалийн хайсаар тэлэн ургах боломжны хязгаарлагдмал ой бүтээмж өсөлтийн хувьд бага ой төмөр хөнөөлч хавж өвчин болон хүний үйл ажиллагааны сөрөг нөлөөлөлд хялбархан өртөмтгий эмзэг экосистем юм аа. Манай орны ой гол мөрний усны нөөцийг зохицуулах, хөрсний илэгдэл, эвдэрлээс хамгаалах, уур амьсгалыг зөвдрүүлэх, хүлэмжийн их шингээх, амтан ургамал бичил битний өндөр тааламжтай орчны бүрдүүлэх, мөнх цэвдгийг тогтоом барих, цөлжлөлийг сааруулах зэрэг экологийн өндөр ажил багталтай. Ойн сан нутгийн хойд хэсгийг эзлэх шилмүүст навчтай, нутгийн талын говь цөлийн хүсээр тархан ургах цаг агаас бүрддэг. Үүний 74.6% навчт шилмүстэй, 25.3% цаг ой эзэлдэг. Цангийн нийт талбай 2023 оны байдлаар 19 сая 79 мянган га буюу нийт нутаг дэвсгэрийн 12.2% эзэлж байна. Аливаа улс орны ойн сангийн ойгоор бүрхэгдсэн талбайг нийт нутаг дэвсгэрт харьцуулж хуваар илэрхийлсэн үзүүлэлтийг ойрхог чанар гэдэг бөгөөд манай улсын энэ үзүүлэлт 8.28% байна. Ой сангийн 2022 талбайг 2020 оны хувьд харьцуулахад ойгоор бүрхэгдсэн талбай 167.4 мянган гаар нэмэгдэж ойрхог чанарын эзлэх хувь 0.7% өсөж үзүүлэлт гараад байна. Ойн сангийн нийт талбай 35.7% тусгай хамгаалалттай газар нутагт 47.4% хамгаалтын бүсэд 16.9% ашиглалтын бүсэд тус тус хамаарахтж байна. Улсын хэмжээнд 2022-оос 2023 онд 101 удаагийн ой харийн төмөр гарч 1 сая 28 мянган га хээр нийт 1 сая 29 мянган га талбай өртсөн. Төмөр улмаас 185 тэрбум төгрөний экологийн хохирол учралч төмрийг унтраахад 55.6 сая төгрөгийн зардал гарч нийт хохирол 3 тэрбум төгрөгт хүрээд байна. Ой харийн төмрийн 2022-оос 2023 оны 2021-ээс 2022 оны онтой харьцуулахад төмрийн тоо 72 тохиоллоор төмөр төрсэн талбай хэмжээ 14.7 мянган багаар хохирлын хэмжээ 9.9 тэрбум төгрөгөөр тус тус буурсан үзүүлэлт гараад байна. Ойн тухай хууль заасны дагуу байгаль орчны хэлжүүлэлтийн сайд тухайн жилд ойгоос бэлтгэж ашиглах модны дээд хязгаарыг аймаг нийслэлийн засаг даргын санал ой зохион байгуулалтын судалгаагаар тогтоосон тооцоо хэмжээг үндэслэн аймаг нийслэлээр тогтоож энэ хязгаарт багтаан аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал сум дүргээр сум дүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал аж ахуй нэгж байгуулгаар тогтоодгоо. 2022 онд 1.3 сая куб метр ойн нөөц ашиглах дээд хязгаар тогтоосноос 720.7 мянган куб метр ойн нөөцийг ашиглаж улсын төсөвт 5.7 тэрбум төгрөгийг төвлөрүүллээ. Тэрбумод үндэсний хөдөлгөөний хүрээнд Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрсөх их дэлхийн байгаль орчны хайрлан зохицсон амьдрах Монгол уламжлал зан заншлаа эрхэмлэн дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөлөлийг бууруулах ой усны нөөцийг хамгаалж нэмэгдүүлэх экологийн тэнцвэрт байдлыг хангах зорилгоор тэрбумод үндэсний хөдөлгөөнийг санаачлан өрнүүлэх талаар Монгол улсын засгийн газар чиглэл өгөх тухай 2021 оны 10 сарын 4-ний өдрийн 58 дугаар зарчмыг гаргасан билээ. Тэрбумод үндэсний хөдөлгөөний хэрэгжилтийг хангах хүрээнд авч шигжүүлж байгаа арга хэмжээний талаар та бүхэндээ дотдтон танилцуулъя. Тэрбумод үндэсний хөдөлгөөний үр дүнд хөргөх амжилттай хэрэгжүүлэх гол үндэс суурь нь мод үржүүлгийн газруудыг дэмжих, тарьц суулгацын нөөц бүрдүүлэх ажил юм аа. Улсын хэмжээнд мод үржүүлгийн газруудын бүртгэл тарьц суулгацын нөөцийн хэмжээг тодорхойлох ажлыг энэ жил зохион байгууллаа. Тоолгоор улсын хэмжээнд 402 мод үржүүлгийн газар үйл ажиллагаа явуулж байгаагаас 76 иргэн 2025 нөхөрлөл 351 аж ахуй нэгж байгууллага нийт 21 овог 52 төрөлд багтах 124 зүйлийн 62.9 сая ширхэг тарьц суулгацын нөөцийг бүрдүүлсэн байна. Энэ өмнөх жилдээ арчлахад даруй 5 дахин өссөн үзүүлэлт бөгөөд үүнээс дүгнэхэд тэрбум усны хөдөлгөөнийг хэрэгжүүлэх тарьц суулгацын нөөцийг бүрдүүлэхэд бүрэн боломжтой болж байна. Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг хэрэгжүүлж гиснээс хойш 41.5 сая мод тарьц зохих хамгаалалт ажлыг гүйцэтгэж байна. Тэрбум мод үндэсний хөдөлгөөн хэрэгжүүлж гиснээс хойш улсын хэмжээнд 39 зүйлийн мод сөгийн 12.1 тонн үрийн нөөц бүрдүүлсэн. Энэхүү үзүүлэлт нь өмнөх жилүүдтэй харьцуулахад даруй 4.5 дахин нэмэгдсэн үзүүлэлт бөгөөд ой өрийн чанарын холбогдох стандартуудын дагуу томилон үзэхэд дээрх үзүүлсээр 39 төрлийн 291.7 сая ширхэг тарьц суулгаж оруулах боломжтой юм а. Тэрбумод үндэсний хөдөлгөөний хүрээнд мод тархаас гадна ойн санг хамгаалах ажил зайлшгүй хийх шаардлагатай байдаг. Ой нөл чавжийн тархалтыг зогсоох, тархалтыг тогтоох, тэмцлийн ажил явуулах талбайг сонгох ажлыг 15 аймгийн 109 сумын 2.5 сая га талбайд хийж гүйцэтгэлээ. Ойн санг хөнөөлч хавжаас хамгаалах ажлыг энэ онд 265.8 мянган га талбайд улсын болоотгийн төсвөөр Rio Tinto Keke компанитай хамтар хэрэгжүүлж буй эрүүл ой төслийн хамгуулчлалтар хийж гүйцэтгэлээ. Ойн хөнөөлч хавжтай тэмцэх ажлыг багуулснаар 1 тэрбум модыг дорилтолд орох өртөн хатан хурааших эрсдлээс хамгаалаад байна. Тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг эрчимжүүлэх зорилгоор Баян-Онгор, Говь алтай, Өвөрхангай аймгийн төлөөллүүдийг хамарсан Баруун бүсийн зөвлөгөөнийг Баян-Онгор аймагт
Хинтээд орнууд Скватер аймгийн төлөөлөлтөд оролцсон зүүн бүсийн уулс зөвлөгөөний Дорнод аймагт тус тусгаан болсон. Эдгээр уулзалтуудад амлалт авсан уул уурхан аж ахуйн нэгж байгууллагууд, аймгуудын холбогдох байгууллагуудын төлөөлөл, хувьшил зэрэг оролцогч талуудыг хамруулсан. Тэр бомод үндэсний хөдөлгөөнийг эрчимжүүлэх зорилгоор амлалт авсан уул уурхан аж ахуйн нэгжүүд, банк, санхүүгийн болон төрийн байгууллагын төрөлдсөн уулзалтуудыг зохион байгууллаа. Үндэсний хөдөлгөөнийг эрчимжүүлэх зорилгоор оролцогч талуудыг хамруулсдаг 7 өнөөгөр мянгаар зохион байгуулж ажиллаж хөвшүүлээд байна. Цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 5.15% заасан ойгоор бүрхэгдсэн талбай хэмжээг 8.6% төргөх, мод тарьж ногоон хөгжилд хувь нэмэр оруулсан иргэд аж ахуйн нэгжид мөнгө урамшуулал олгох, хууль эрх зүйн орчныг бүрдүүлнэ гэж заасан зарилтыг хангах болон тэр бүмод үндэсний хөдөлгөөний хэрэгжилтийг эрчимжүүлэх үүрээр дорд хүрээний арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэхээр төлөвлөд байна. Үүнд зориудаар ойжуулах, байгалийн цэргэн уралтыг дэмжих замаар зориудсан ойг нөхөн сэргийх, гол нууруудын татмыг ойжуулах ажлыг 2.4 мянган га талбайд зохион байгуулж 3.1 сая модыг тарих, ойн зохион байгуулалтын ажлыг 2.8 сая га талбайг хамруулан явуулж, ойн төлөв байдлын үнэлэх ажлыг зохион байгуулах, ой хорийн төмрөөс урсан сэргээлэх зорилгоор төмрийн 500 км хаалц болон шорон зурвас шинээр байгуулах, өмнө байгуулсан зурвасыг сэргээх ажлыг хийх, ойн хөнөөлт шавж өвчний тархалтыг хязгаарлах, тоо толгой нэгчлэлийг бууруулах тэмцлийн ажлыг 330 мянган га талбайд хамруулсан зохион байгуулж 1.2 тэрбум модыг доройтлох дөрөвдгөөс урдсан сэргээлэх, ойг доройтлоос хамгаалах, төмрийн эрсдлийг бууруулах зорилгоор ойн арчилгаа цэвэрлэгээний ажлыг 1.3 мянган га талбайг хамруулсан зохион байгуулах, тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд үйлчлэлтийг сааруулах хамгаалтын ойн зурвасыг 130 га талбайг хамруулсан зохион байгуулах, тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд тарьц суулгацын нөөц бүрдүүлэх зорилгоор мод үржүүлгийн газруудад техник дорног төхөөрөмжийн тусалцаа дамжлагыг үзүүлэхээр бэлтгэл ажлыг хангаад байна. Та бүхэн танилцуулт туслаа, баярлалаа.